Сайн байцгаана уу? За, би өнөөдөр штэ санаандгүй байдлаар ажил хийхээр боллоо. Гайдаар. Зүгээр л ингээл байж байсан чинь гэнэт нэг хүн над руу залгаад л. Тэгэл очиод уулзсан чинь явахаар болчихлоо. Тэгээ манай хоёр болохоор бөхөн харах гэж ирж байгаа юм гинэ. Тэгээ хамт явж бөхөнг нь харна. Ядаж надад амжилт хүсээрэй. Good luck. Би анх удаагаа гайд хийх гэж байна. Тэгээд бас ийм аймар том цүнх авч явах гэж байна. Нэг хоньж магадгүй, хоёр хоньж магадгүй, гурван хоньж магадгүй. Нэг тийм юутай ч очоод бөхөнгөө харчвал шууд буцаал хүрээд ирнэ заяа. Тэгэл бөхөнгөө өнөөдөр харахгүй маргааш харах юм бол тэгэл буцаад ирнэ. Ер нь зүгээр бөхөн хармагцаал буцаад ирнэ гэсэн. Сонирхолтой байгаад тэгэл харуулчаал буцаал ирнэ. За, ингээд бөхөнгийн талаар багахан мэдээлэл хүргэе. Бөхөн болохоор Монгол бөхөн, соргог бөхөн гэд хоёр ангилдаг. Монгол бөхөн нь зөвхөн манай улсын Ховд, Говь-Алтай, Увс зэрэг аймагуудад байдаг байх нэ. Харин дийлэнх хувь нь Говь-Алтай аймгийн Хөхморь, Шарга, Дагив, Баян-Уул, Тонхил, Төгрөг, тэгээд Халин гэх сумуудад хамгийн их байдаг. За, ингээд ерөнхий мэдээлэл нь бол ингэж болж байгаа юм. Одоо харин бөхөнгийн талаар сонирхолтой мэдээллийг хүргэнэ. Тэгээд энэ мэдээллээс хэдийг мэддэг байсан, хэдийг шинээр мэдэж авсан гэдгийг бас хэлээрэй. За, хамгийн эхнийх нь болохоор бөхөн нь гөрөөсний төрөл зүйлийн амьтан юм байна. Хоёрдугаарт нь болохоор бөхөнгийн урт нь 116 см, тэгээд зооны өндөр нь болохоор 75 см, жингийн хувьд болохоор 32 кг хүртэлх жинтэй байдаг. За, гуравдугаар нь эр бөхөнгийг нь хэржин, эм бөхөн хэрэгчин, харин төлийг нь янзаг гэж нэрлэдэг юм байна. Дөрөв дэх нь болохоор хэржин буюу эр бөхөн нь эвэртэй, эмэгчин бөхөн нь эвэргүй байдаг байх нэ. Хооллолтын хувьд говийн таан, хөмөл, баглуур, шарилж зэрэг 30 гаруй төрлийн ургамлаар хооллодог. Хаврын цагаар өвс ногоон шүүслэг үед ус бараг л уудаггүй. Бөхөн нь цагт 60-аас 70 км хурдлах чадвартай бөгөөд хүзүүгээ урагш тонгойлгоод тэгээд толгойгоо гудайлгаад бөхийгөө давхидаг. Хамар нь монхор байдаг учир нь өвлийн хүйтэнд хурдан гүйхэд хүйтэн агаар уушгинд нь орохоос хамгаалаад тэгээд ийм хамар нь тийм монхор хэлбэртэй байдаг байна. За, мөн бөхөн нь зуны нэмэх 40-өөс өвлийн хасах 40 градус хүртэл дасан цогцсон амьдардаг. За, тэгээд энэ нь болохоор хамгийн сүүлийнх нь. Бөхөн нь бэлчээрийг эргэлтэнд оруулж хорхлоороо говь цөлийн хөрсийг бордож байгальд сайнаар нөлөөлж байдаг ийм амьтан байдаг байх нэ. За, тэгээд бөхөн яаж дуугардаг юм болоо гэж бас гайхаж иж магадгүй. Тэгээд та нарт одоо яаж дуугардгийг сонсгоё. За, ингэж дуугардаг байх нэ. Ингээд бөхөнгийн талаар мэддэггүй байсан хүн байх юм бол Монголд ийм амьтан амьдардаг байх нь шүү. Тэгээ бөхөнгийн талаар жоохон ч гэсэн мэдээллийг хүргэсэн байх. Тэгээ жоохон ч гэсэн юмыг мэдэж авсан байх гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа. Ингээд видеогоо үргэлжлүүлж үзцгээе. За, одоо бид нар Шарга өнгөрөө явж байна. Sorry. Hi. Болож явах байна. Шаргын гүүр. Аа, энэ гүүр. Oh, it looks so nice. They're swimming. Can we take a picture? Oh, gosh, they're so nice. Яг энэ яг говь дунд ийм жоохон ногоотой, тэгээд ийм гол мол байгаа болохоор энэ хүмүүст айгу таалагдаад тэгээд зургийг дарах газар зогссон байна. За, одоо бид нар болохоор Шаргын говьд явж байна. Яг одоо гадаа 35 градус юм. Аймар халуун. Тэгээд уг нь салхитай байхгүй юу? Салхи нь бас халуун. Тэнгүүд яг сэрүүцэх ямар ч боломжгүй болж байгаа байхгүй. My name is Trine and I'm from Denmark, and we like to travel, and we came to Mongolia to look at wildlife, and we have seen wild horses, wild donkeys, many things. And now we are here close to Altai to see the Bukhun. Yeah. So yeah. Yeah, my name is Emilia and I'm also from Denmark. So We like the landscapes here a lot. Especially I'm very fond of also the deserts and it's really hot here. And it's really hot. It's really hot, yeah. It's really hot. So we're just waiting for dark and then we're gonna go out and see if we can find the Buchen. Ингээл сонссон ч хэдэн бүхэн гүйгээд юм байна. To Blackpink. Энэ түрүүний том том ялаа утсаа хайлчиж юу. Одоо салхи нь арай хүйтэн болж байна. Тэндээ байсаар л байна. Бөхөн гарч ирэхийг хүлээсээр л. So? So we okay. So we also have to know ourselves how many we have. За. He's quick, he has one. Or all. Oh my god. How many did I can't remember. Okay. You start. Me 17. And me? Yeah. 10. 21. Oh, 21. 10. He said 10. 10? Yeah. Okay. Let's count. Чи бүгдээ хадгалтай шүү. Okay. I have 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17. So you are the closest. 17. Ah, so it has to be totally the right one. Yeah. Ah, I thought it was like the one who's closest. Okay. It's so difficult. Хэцүү шүү дээ. Oh, he's cheating! Тэгэхээр чи та гурвын тоог монголоор сонсъё. За чи хэдий? No! I'm out then! I took all my rocks. Танд та хоёр билүү? Тий, 22 гэсэн шүү дээ. 3. Ah, but 3. Okay. So it's 20. Энэ хэд вэ? 23. Then it's 23. Oh, it's one. За, 10. One. Та ингэ нийт болчихлоо. Ингээ 23 Okay, then I need 5. 23 тийм байна. Scary, scary. Тэнд яг хөдлөөд хэдэн зээр явж ийн харагдана уу? Бүхэн хайсан боловч зээр л харлаа. Явж ирсэн зээр. Тийм, ямар ч байсан хоосонгүй бүхэн хайсан ч зээр харлаа. Юу яг вэ? Энэ хоол хийж жоохон сэрүү орохоор тайж явах уу? За одоо энэ сайхан хоол хийж идээд тэгээд цаашаа замдаа би ч та өглөө юм идээг гарч ирсэн. Яг ингээд зогсоод хоол моол хийх гэхэд ингээд бэлдээ хийжсэн чинь манай жолооч ах дурандаж байгаад бүхэн олоод орчих шиг бол. Дурангаар бол харж байна. Уг нь энэ нүдээр бол шарлаад харагдаад л байна. Яг сайхан идээшлээ зогсож байгаа байхгүй. I see them. Yeah. So small. 1, 2, 3, 4. Энэ харагдаж шүү дээ. Яг энэ уулын яг өндөр тушаа. Харин тийм л. Хамгийн цаад өндөр оргил тушаа. Одоо тэр хөндөн бүр тодроо шарлаад бүдгэрээд шүү дээ. Юус хараагүй юу чи? Юм хардгүй. Чи бүр буруу тушаа явцаа билүү? Одоо энэ тушаа. Яг одоо ингээд наан штэ. Аха. Энэ гангатай нэг харган байна штэ. Хамгийн наад талын энэ хүнд. Энэ харган байна штэ. Энэ бүр одоо энэ ингээ ороод ирсэн. Яг харганы цаад талын цагаан дээр. Уг нь тийм Oh, one is looking at us. They're just walking. Oh, they're looking. They're all looking. Now they're running. Now they're running. Oh yeah. I can see. Oh, they run so funny. За явсаа дараа жор орж байгаа зү зүгүүд доош. Are you happy now? Yes. Are you happy? За тийм яг бүхэн цайраал харагдаад л байна. Одоо бид нар ингээд холуур тойроод тэгээ буцаад тийшээ очиод ойртож харах гаа явж байна. За одоо ойртож харж чадах юм бол буцаж харуулъя. Аа тэр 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 тэр. Оо They're just running on a straight line. Look at them. They're like race cars. Одоо энэ харж байна. Оо. Уналаа унаг шахлаа сая. Oh, so it must move ahead. Зургийг авсан уу? Оо энэ энэ энэ. Зургийг дараарай. How fast is it running? It's 70. Oh my god. За ингэж зорилго минь биеллээ. Ашиг олонсонгүй. That's it. Ja. Altså man kan jo godt kigge efter flere af dem, ikke? Men altså. Skal vi se, Одоо яасан энэ энэ зорилго болцсон биз дээ. Ер нь бол How it tastes? Good. Good. Одоо борцоор шүл хийж. Ийм иддэг болов уу? Onions. It's garlic or onions? Onions. We like all. We like everything. За одоо ингээд чи үргэлжлүүлээд хийгээд дуусаарай за. За за. Гадаад чинь хиймээ халуун тэгэнгүүт энэ чулуу нь бараг шатж байна. Ийм шигтэй. Шарган говь ялаа. Шарган говьд намайг тойроод л. Сайхан байна уу? Oh, now I see the face. Has this funny. Бүхний ямар том ялаа. Юу бараг намайг цохиж Яг наа камеран дээр цацсан байна. Like something you say, like thank you for the food. А энэ Mongolia. Yeah. Баярлалаа. But Баярлалаа. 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 Аа яа. Баярлалаа. Thank you. So I never imagined that they would run like that. Like but their head is yeah, like their head, like it looks so funny. But I think only two of them had horns. One had bigger horns and then one had like small. I think the male ones have horns. And the females maybe not. Like a lions. Ah yeah, with the mane, yeah. Makes sense. Like a guy in UB who had a friend, he drove around with a guy from National Geographic and tried to find this bukhan, and they didn't manage. And we did the first day. I think he didn't have high hopes for us. No, he thought, ah, that. We did. So now we can say, ha! А бидний дарж байгаа. This one, right? This is like a heart. It's K-pop. Yeah. Ah, you do like this. Ah, I see. Like this, like this. Ah, yeah, What? like No, you're doing it the wrong way. Хай Like зүг this. зааж чам. Ингээд идэг үлээ. Яагаад ингэдэг те. Yeah, Like this? Yeah, Yeah. it's like a And little heart. heart. Oh yeah, We do like this, you know. In Denmark. yeah. Yeah, no, we don't do like that. Yeah, we do. No, we do like this. No, because you're old. So it's Because the generation this one doesn't look like a heart. It does. It looks like an apple. We do like this. It's an apple, When the right? It doesn't look like a heart. It's like apple shape. We do like This is like heart. You can see. We mostly do it like this. Mm. Yeah. You need to stretch your Yeah. thumbs. Like this. It's so quiet. Yeah, it's so quiet here. In through the nose, out through the. Okay, let's focus and get back to our breathing. Одоо 9:45 болж байна. Би нэг жоохон юм гэрэл гэлтгнаад байгаад алга болчихлоо. Яг нэг жоохон гэрэл гэлтгнаад байгаа тэр нь болохоор сумын төв нь манай мах энд байна. Манай хоёр дотор байгаа. Тэнгэр ийм гоё харагдаж байна. Яг ингэ нар жаргаад алга болж байгаа болохоор аймар гоё жоохон лан туяараад бүр аймар гоё харагдаж байна. За одоо бид нар болохоор Эзэхүү хээр талд хонох гэж байна. Тэгээд болохоор майхан хонож байгаа. Тэгээ манай жолооч ах болохоор машиндаа хонно. Уг нь нөгөө эхлээд хэлсэн шүү дээ. Бид нар эхлээд шууд бүхэн гаргах зорилготой ирсэн. Тэгэнгүүт бүхэнгөө харчихал юм уу шууд буцна гээд хэлсэн дээ. Тэгээ бид нар ирчээд бараг шууд гарцсан байхгүй юу. Тэгээд тэр шийдэж байгаад өнөөдөр нэг хоноод маргааш өглөө дахиад энэ хавиар бүр цаашаагаа яваад тэрүүгээр бүхэн дахиад байна уу юу хараад. Гэхдээ тэнд бүр их байж магадгүй, яагаад гэвэл яг энэ хавиар амьдарч байгаа хүмүүс нь болохоор яг тэр хавиар бүр их байгаа ах гэж хэлсэн. Тийм болохоор тэр хавиар үзээд бүр ихийг харахыг зорино. Тэгэхээр харж чадахгүй байх юм бол тэгээд л юутаж өнөөдөр харсан юм чинь тэгээд шууд буцаа явхад бол зүгээр. Би харшлын эм авчираагүй. Тэгээд одоо би эм аваагүй байхад шөнө яаж өнгөрөх юм мэдэхгүй байна. Юутаж амьсгалж чадна гэж найдаа. За маргааш өглөө уулзацгаая. Тэр яг 4 5 юм гүгээдсэн. Тэр яг бүхэн мөн байна. Тэгээ манай хоёр бол нурангаараа харж байна. Тэгээ нүүрийн хальт будаад дууслаа. Одоо цаг 9 цаг 16 минут болж байна. Манай ах болохоор түр зогсож байгаа машин дээрээ гараад дурангаар дахиад өөр бүхэн энд энд байна уу гарах гээд бууцсан байна. Манай хоёр болохоор олдох байх гэж найдаад хүлээгээл хийж байгаа. Би ч яг хөө сайхан нүүрээ будаад өмсгөө будсан ч юм уу ч юм уу мэдэхгүй. Одоо гадаа 24 градус заяа. Манай хоёр жоохон daarад байгаа. Би бол daarахгүй байна. Халуутсаар л байна. Гэтэ зүгээр дээ. А бас миний хоолой сонин болчихсон байгааг анзаарч байгаа. Яагаад гэвэл миний харшил хөдлөөд би шөнө бараг унтаж чадаагүй бараг цаг тутамд босоод хамар битүүрээд ингэ жоохон сууж байгаад тэгээ буцаа унтаад аймар хэцүү байсан. Гэхдээ зүгээрээ. Ийм юм мартдаг миний л буруу л даа. Одоо бүхэнгээ хайгаал явж байна. Тэнд бага юм тийм л харагдаж байна. Түрүү уг нөгөө гурван бүхэн яг сайхан тайван байж байсан тий. Машины чимээ сонссон юм уу яасан? Гэнэт гүйгээд алга боллоо. Одоо харагддаггүй. Оо, тэр нэг гурван юм харагдаад байгаа юм. Муу юм болов биш юм болов. Тэр цаана бүр 10 хэдийг харсан бараг сүргээр явж байна. Машинаар ойртох юм бол үргээ зугтчих болохоор хөлөөр ойртож байна. Надаа яг эндээс харагдаад байгаа юм. Yeah. Одоо тэр явж шít. Хаана? Тэр доор шарлаа цайраад цаашаа цаашаа. Аймар олоолаа байсан юм тий. 10 хэдэн шиг. Тийм ээ. How do you feel? Very oh, happy. we are very happy. We saw them. We saw a lot. I mean, amazing. If we were lucky, then we would see maybe one or two. Yeah. But I think maybe four babies or from spring maybe. Just trying to take picture. Oh, in my nose? Yeah. Because I'm one. Одоо This, yeah. Oh my God. Nej, ikke sådan noget, du skal bare sådan smøre det sådan på nedenunder, ikke sådan, Nedenunder? ikke sådan, Jeg skal ikke bare sådan, snuse, Nej, jo, men du skal ikke gøre sådan, bare sådan lidt rundt sådan her, og så bare sniffe det ind. Ja. It's like a perfume, I think. Like Then Yeah. with his right hand, and he gives his at the same time. And like this one. Ah, okay. Ah. And then back. Oh. Hvad mere? It's like sushi. It's like, but it's from Korea with seaweed. Korean stuff's really famous in Mongolia. Yeah, such as songs, food, and the other ones. Yeah, we noticed in UB there's tons of Korean restaurants. За одоо бид хоёр хоёулах нь үлдсэн. Одоо харих гаа явж байна. Нөгөө хоёрыг яг буудал дээр буулгаад тэгээ юутай бид хоёрын хийх ажил бүгдээрээ дууссан. Бүхэнг нь үзүүлсэн. Зөндөө олныг үзүүлсэн. Бүх юм бүтэмжтэй сайхан байлаа. Таниноос гэхээр манай энэ жолооч ах бас харшилтай байсан байлээ. Аз болж харшлын юм байж таараад би харшлынээс нь буугаад тэгээ нөгөөх нь бас нойр хүргэдэг байж таараад замдаа жоохон унтаад амаа ангайхаад унтсан байсан байх тий. Унтцаал сэрсэн чинь ирсэн байсан чинь аймар гоё илаа. Smaller? Smaller, yeah. Wait, I think we need to go further Oh, back wait, because the top of my arm is not in the picture. Maybe we can do this one. Yeah, I think that's better.